Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. UBS TV Universe of Best Songs нэвтрүүлгийн удаагийн дугаар ихэд бэлэн боллоо. Манай нэвтрүүлгийг сонгон үзэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Монголын авиаснууд маш олон болтугай Universe of Best Songs. Тийм ээ, эрхэм хүндэт үзэгчдээ, манай нэвтрүүлэгт оролцсон Монголын үндсэн болон бүрээс өөр өөрсдийн авиас чадвараа нээж Монголын урлагийн тэнгэр додуулан гэлцгэр үргэлжлэн ирсэн маш олон оролцогчд манай хүрэлцэн ирээд байгаа билээ. Манай энэ удаагийн дугаар болон үзэгч та бүхэн нэвтрүүлэг болгон үнэхээр гайхалтай сонин, гайхалтай сюрпрайзаар дүүрэн байдгийг та бүхэн мэдээ бүгдээ мэдгүй лээ. Тийм үү даа? Тэгээд яах вэ, мөнгөшээ? Ногоон дэлхийн аврын хүрэн дээр явагдаж байгаа энэ хүн нэвтрүүлгийг мөнгөшийн хамтаар хүлээж байгаадаа би туйлын сэтгэл өндөр байгаа илээ. Universe of Best Songs. Тийм ээ, эрхэм хүндэт үзэгчдээ. Ингээд энэ удаагийн дугаард маш хол газруудаас ирсэн оролцогчид байгаагаараа энэ удаагийн дугаар бус нэвтрүүлгийн үнэхээр илүү сонирхолтой байгаа билээ. Ингээд та бүхнийхээ өмнө шүүгчтэйгээ танилцуулахад сэтгэл өндөр байна. Пентатоник наадмын тэргүүлэгч Ноён Донго. Донго алан ташин угтан авцгаая. You can't manufacture Манай a нэвтрүүлгийн нэгэн хүндтэй шүүгч бол Сингапур улсаас өргөдөж ирсэн урлаг судлаач Ноён Рагу угтан авцгаая. Love is getting too cynical. Passion's just physical. Гайхалтай. Тийм ээ, эрхэм хүндэт үзэгчдээ, ингээд бүгдээ өнөөдрийн хамгийн ихний оролцогчийг угтан авцгаая. Universe of Best Songs. Та яагаад вэ? Та жоохон тайван байдаг. Тайван, тайван. Хөөе, ийш нэг гарчаад иршээ болохоо. За, тэг тэг. Сайн уушгаа. Тийм ээ, эрхэм хүндэт үзэгчдээ, шүүгчдийн үр гац зогсно гэдэг нь үнэхээр хэцүү хүн давааны нэг байдаг билээ. Одоо харин бидэн болсны дараа дахин угтан авцгаая. Оролцогчдоо дахин үрж байна. За, ингээд Дарган аймгийн Бамбар сумаас ирсэн Баатар хүүгээ шиг хөвөн байна. Дууга дуух. За. Юхэн хара ашорт. Энэ ердөө жоохон дутаж. Дахиад нэг 200 грамм. Хоёр юм юм аа. Хоёр дуу. Чатай. Хоёр дуу бэлтжээ дахин оролцъё гэж бодож байна. Аа, тийм ээ. За, ингээд оролцогчдоо дахин үрж байна. За, ингээд Дарган аймгийн Бамбар сумын нийт бүр асуунд энэ өдрийн мэндээ дэвшүүлж байна. За, хамгийн минь зах гараад хоёр бокал асаа уушна. Игээ тими байшахаар нэгэд Улаанбаатар дэснэ телевизээр гаршиг гэж бодоод ороод ирсэн. За, за, за. Юма дума толида. Бүгд бүгдээрээ хатрида. Игээ ердөө бодтоо нэг бүдий шилэн каш ердөө бодтоо. Уучлаарай. Аа, мэдрэмж байхгүй. Техник байхгүй. Согтуу байна. Уучлаарай. Айгу болохгүй. Амар болохгүй. Би уучлаарай. Шим одоо юу вэ? Хаанаас ирчээд халахын хүмүүнийг дормжуулдаг. Араагүй, араагүй гэдэг. Шим хоорны нэртэй номшиг чамаг үлнэ номшиж байна. Үлдээ гэж. Оо, балиуха марчиш. Аа, ига мөрөөд миний балиухыг авшира энэ үү? Хоорны нэртэй хүмүүнийг бүлнэ. За, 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 тайван бай. Юу яа, бас хичээл зүтгэл байна. Тийм ээ, бас хоцлолт байгаа юм байна. Одоо тийм учраас бас тэр хоёр дуу муу давтаад хэрэггүй. Дараагийн удаад нэг харъя даа гэж бодож байна. Аа, баяр баярлалаа, баярлалаа. Ахын шамаа гадаа хүлээши ганц юм боо. Чамаа би бүлээ. Уучлаарай. Техник байна, мэдрэмж байна. Айгуу гоё. Тэмээ их мөндөд үзэгчтэй манай нэвтрүүлэг үзэгчтэй бүхэнд таалагдж байгаа гэдэг итгэлтэй байна. Ингээд хаван авар дэшилтийг сонсъё. Баярлалаа их мөндөд үзэгчтэй манай нэвтрүүлэг үргэлж хийж байна. Ингээд манай чи мөрдөжтийг урьж байна. За. Яаж яваа улс вэ? Хаанаас ирсэн юу улс вэ? Одоо нэг нь хувийн дугаар 36 нь Улс аймгийн Наран уулын тэсээр зээлчгсэн цэвэдийн нэг бачирээ. Хэлчихэж Ойлгохгүй байна. Цаатахтай өгдөө микрофон. одоо хэлчихэж Хувийн дугаар 30 дугаар Баянуулгийн аймгийн Улаан Кусумаас ирсэн иргэн давлээчин байна. За, уучлаарай яг үндэ бол нэг яг сайн тас идэл ойлголцохгүй л байх шүү ер нь. Ямар та хоёр нэг хамтлаг юм уу? гоо Юу нэ? нөгөө одоо манай нэг улсын аян нөгөө замын фурганы зогсоол байна. Энэ улсаас нэг хувийн фурганы дуу орж гисэн ингээд тэгээ одоо күн суулгаж болохгүй дөрөв хүн авчаад нэг хоёр нь аваа явчихад кэж дуусаагүй байт. Энэ залуу нуруудаад ирчихсэн. Энэ залуу нурууд ирэх нь хуваад би дөрвөлээ суучсан. Энийг өгчгээ намайг өвдөн зам чод ирчээ явчихсан. Тэгээд энийг аваад ирчихсэн. Чамайг ойлгохгүй цаатахтай өгдөө. Хэлчихэж Тэгээ фурган дотор сууж исэн хүмүүс яг зодлоод вайны дугаараа гээд энэ дүгээд энэ дуулаад надад өгөөд би дуулаад хоёулаа гой дуулсан чи горшиж болох юм байна гэд энэ биес сонгс дэмсэн буурах гээд ирсэн. Тэгвэл надад айр хөхгэн ми ууго хоошоо совчоод асгчих. Үгүй чамайг ойлгохгүй юм ерөөсөө. Чи чи яг дугуй байл та гэж. За ямар ч байсан нэг фургон суусан юм байна. Тэгээ хамт ирсэн. Нэг хамтлаг гэж ойлгож болох юм байна тийм үү? Тэгээд таанахаа ямар дуу дуулах гэж байгаа юм? Одоо нэг нь урсаар дуулны Хаанахаар урсаар Уучлаарай энэ гадаад дууны уралдаан болохоор уусаар дуулж болохгүй. Уусаар дуулах юм бол энэ чинь манай нэг аймаг Монголын нэг аймаг шүү дээ уус гэдэг чинь. Тийм учраас болохгүй. Тийм уус дуу бол дууж болохгүй. тоо ер нь ойлгохгүй Чамайг ойлгохгүй цаадахтай өгдөг. хэлчихэж Упсаар дуулахгүй уарсаар дуулна. Уарс гэлэр. ямар Орсоор дуулах гэдэг юм байна шүү дээ. Ямар юм нэг уусаар байт юм бэ? Уарс гэл. Орсоор за за ямар дуу дуулах юм? Ямар хамтлаг юм? нөгөө урсын гурван залууг нь дуулчих. Би чамайг сонсохгүй цаадахтай. Хэлчихэж Уарсын үш гулах гэдэг дуу дуулна. Ямар дуу хаа? урсын нэг Чамайг хэлэх юм. хэлчихэж Ялла хамтлын үш гулах. Ялаа ямар юм яаж та? Та яаж юм бэ? Ялаа. Өзбекийн ялла хамтлын үш гулах. Үш гулах дуу. А Узбекийн яалаа. Үш гулах. Үш гулах. За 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 ойлголоо. За. Та сонсъё. явчихэж гоо ирчээж нөгөө дуугаа нь явчихэж дээ томтаа. Горячий солнце. Оо горачи устена Горячий гумин. гүбинэ Вот мини городок. шигч бид хоёр ивлэхгүй нэ. Тэгээд тэр фурган мурганд эвлээд ирсэн юм биш үү? Гоо Тэгээ одоо тэгээ яах юм бэ чи? Наад чи шал өөр юм байна шүү дээ чинь. Гадаад дууч гэж. одоо одоо нэг зүйл Гэ чамайг бол наадтай хэлээ. Юу гэж наадах чи? хэлчихэж чи нөө явчихэж Горячий. гоо чамд жинхнээс нь явчихэж Өө. За нааш та байж та. Энэ их харамсалтай байна. Та нар тэр хол газраас баян үлгийн увсаас ингээд зарлаараа гаргаад зардал гаргаад хүрээд ирсэн байдаг. Нэгэнт ирсэн байдаг. Та нарыг одоо үзэх ёстой байдаг. Юм сонсомоор байдаг. Бидэнд маш их харамсаа байна л да. Өөр нэг үзүүлж харуулж сонсгочих юм байна. Баяга. Казакар дуулж болох уу? Түрүү хэлсэн шүү дээ. Казак гэдэг чинь манай нэг үндэстэй. Гадаад дууны уралдааг ойлгож байна уу? Ай. Вай толгана. Сен мен қазақша айтып тұрған бәр нәрсені сөйлеп оқисың ба сен? Ойлохгүй. Тэгэхээр гадаад келсай. Казахстан гэж ойлгож байна. Казахстан. За, Казахстан дууныг сонсъё гэж ойлгоо доо. Дуулахгүй. За, сонсъё. Екі жерін atın var, birin satar oyun var. Baydar kızım vermese alıp kaçar oyun var. Baydar kızım vermese alıp kaçar oyun var. Оо iki жирэ атан бар, ойын сатар ойын бар. Баятар қазір бермесе ала қашар ойын бар. Явчих. Тийм ээ, их мөнгө үзэгчтэй манай нэвтрүүлэг үргэлжилж байна ингээд дараагийн оролцогчдын бүгдээ өрөө авлаа. The silence was pitiful. Сайн байна уу? Сайн байна уу? Хар хар дуулах уу гэж. Аа, хар хар дуулах байна. Америка. Америка? Жинхэнэ Америка. Англиар яа? Аха. Америкийн Кенли. Кенли Тэ. аа without you яа? Биш ээ Кенли. Кенли гэж байхгүй. Бэки. Байхгүй. Бага. Кенли гэж байхгүй. Бэки ма би дуулаад өгье. Эхлэв. Нова ките ките стимен, но yo Christus just with me, но yo Christus just with the stormy door. Kelly, tipi tipi давчу, Kelly, Kelly мечимо, Kelly, tipi tipi давчу, Kelly мечимо. Аа. Уучлаарай. Аа, мэдрэмж байна. Техник байна. Зүс царай байна. Аа, ичих булчирхай байхгүй. Энэ юм аа. Чам тайзны соёл байна. Их сайхан хувцалсан байх юм аа. Их сайхан чи би чөлөөлж чадж байна. Аа, сонсож байгаа сурсан дуу юм байна, тийм үү? Тийм байна. Тэгэхээр бас бодож байна, урам зориг байна. Дараагийн удаад харъя гэж бодож баяр хүргэе. Баярлалаа. За ингээд саяны оролцогчтой баярлалаа. Саяны оролцогч маань англи дуу дуулсан боловч англи үгсийн санд байдгүй үгнүүдийг хэрэглэж манай Рагу гашруулдаг. Тийм үү Рагу? Тийм ээ, диби диби гэж англи үг байхгүй. Тэгвэл яг хөө диби диби гэж байхгүй шүү дээ. Уг нь бол жинхэнэ даби дибүүд үсттэй. Даби дибич гэж байхгүй. Аа, дооби дибүүд юм уу? Аа, бас ичих булчирхай байхгүй. Ер нь бол англи хэлийг над чи цэвэрхэн хэлэх ёстой гэж би боддог. Жишээ нь бол Universal Best Songs гэж хэлэх ёстой. Ингээд дараагийнхаа оролцогчийг тайзнаа урьж байна. Google-тэй киноны дуугаар оролцсноо. Google-тэй киноны дуу. Оо зөв. Айгуу гоё, айгуу гоё. Google-тэй киноны дуу айгуу гоё. Элтон Джонны нэг дуу байдаг шүү дээ. Юу вэ тэр? За, сонсъё юм нэг сонсъё. Энэ юу вэ? Чи хэн бэ? Google-тэй кино. Уучлаарай. Мэдрэмж байхгүй. Техник байхгүй. Аа, зүс царай байхгүй. Чи битгий хуц. Хөөш. Чи гадаа гараад хуц. Хөөш. Чи хэнийг дөрвөлтөд байгаа юм чи? Яах гэдэг юм чи? Гар. Хаалга тэнд байгаа. Дахиж бичээ үзэх мэдүү. Яв. The silence was pitiful. Чумаатай юу вэ? Чи бойлаач. Вайны дугаараа явж явах чи урд ур дайрч буугаад ах юм. Ой, баггүй. Тэр зурагтай гарч байгаа шүү. Зурагтай гарч байгаа болохгүй шүү. Хатаа болохгүй шүү. Оошлаараа миний ахыг сагтаа өрөх гэдэг юм. Хад та Нөлөч юу аалаа. Ийш хараад байгаа, хараад байгаа. Хой. Хоолны нэртэй. Манайх ерсэн шамаа бүлнэ сая. Техник байна, мэдрэмж байна, гутаг байна. Айгуу гоё. Тийм ээ, эрхэм хүндэт үзэгчдээ манай нэвтрүүлэг өргөж ирж байгаа нэг шүүгчтэйгээ зүгдэх нэгэн зүйл байна. А та бүхний таталцахгүй болоод дахин нэг боломж өгөөч гэсэн нэгэн оролцогч байна. За саяны нохоноос босноо болох юм. Баярлалаа. Ингээд их оролцогчийг урьж байна. Is getting too cynical. Passion's just Нөгөөх чи яасан бэ? Чи өдөр одоо орчуулагч явах уу яаж ойлголцох юм бэ? Одоо сая нэг програм ирээд аваа явчихсан. Тэгээд төрөний явахдаа нэг зөвшөөрлөө ногоон бичиг орхио гарчихсан юм. Ой, тэр ногоон бичгийг чинь байна шүү дээ. Номер 1 дүү тийм ээ дөө. Number 1. Ойлгосон биз? Тэр нүгдийг юм хийсэн хүн нүгдийг ойлгосон. Чи юу хийх гэсэн? Одоо нэг юм байна. Юу байгаа юм? Нөгөө солонгосын нэг Солонгос, солонгосын нэг Хангук, а? 네, Корея. 알았습니다. Энэ чи одоо Монгол хэлийг ойлгохгүй. Энэ манайхан солонгос киног үздэг юм аа. Солонгос дуу айгуу гоё. Айгуу гоё. 네, 감사합니다. 감사합니다. За. Одоо нэг шүглэж чадах таныг дэмжээсэй гэж хэллээ. Ой, ийм номон сария тамия. Ийм номон сария номон сари минго. Хумани уйчир тамья. 어디 오늘 오, 이 마음을 참이야. 이 몸은 서리, 우리 참이야, 참냐. 어머니 지금 tamья. 아빠기 야라 우리 tamья. 우리 하러 우리 잡나야. 오, 이 자리가 좀 참냐. 아, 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 아. 오, 이 자리 참냐. 입은 어머니가 어머니야. нөгөө нинжа хаач. Нинжа хаачихсан бай. Хайци тэр нинжа. Нөгөө нинжа зүхтаад явчихсан энэ дэр уулын өрөөнөр гарчихсан. О, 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 о. Уучлаарай. А сэтгэл байна. А техник байна. Дуу хоолой гоё. А үрчлээ бас байна. А мэдрэмж байхгүй, мэдрэл байхгүй. The silence was Тэгэхээр чаминдаа баярлалаа. Чами маань хэдийгээр дуудаг боловч маш чанартай үзүүлбэрийг үзүүллээ. Тэгэхээр чамигаа дэмжиж бүгдээрээ нэг алга таши. Тийм ээ, эрхэм хүндэт үзэгчдээ UBS TV Universe of Best Songs нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар ийхүү өндөрлөж байна. Тэгээд харин сүүлийн хэдэн хормыг шогс нэртэй үлдээе. Тийм ээ. Би монголчуудыг авьяас итгэдэг. Монголчууд айгуу гоё дуугадаг, айгуу сайхан сэтгэлтэй, амар гоё хүмүүс. Монголчууд айгуу гоё.